Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт ардчилсан намаас нэг дэвшигч Бүрвэгийн Цэцэгмаа эрхцүүч мэрэгжилтэд нөхөр дөрвөн охины хамт амьдардаг. 1976-аас 1986 онд ерөнхий боловсролын дунд сургууль, 1986-аас 1988 онд Ангаа ухааны дунд сургууль, 1996-аас 1999 онд Отгон Дэнгэр их сургууль, 2010-аас 2012 онд Их Засаг их сургуулийг тус тус төгссөн. 1988-аас 1992 онд эхнийхсэн эрдэм шинжилгээний төвд сувилагч баг эмч, 2002-аас 2004 онд Мон Аус компаний гүйцэтгэх захирал, 2004-аас 2009 онд Монголын өмгөөлөгчдийн холбооны гишүүн өмгөөлөгч, 2007-аас 2009 онд Иргэн та баялаг сангийн гүйцэтгэх захирал, 2009-аас 2012 онд Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг Төмөр замын газарт хөдөлмөрийн хяналтын улсын байцаагч, 2012-аас 2013 онд Улсын Их Хурлын гишүүний туслах зөвлөх, 2013-аас 2015 онд Баянгол дүүргийн засаг даргын тамгын газарт засаг даргын орлогч, 2015-аас 2016 онд Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга өгөөд ажлын албаны дарга, 2016 оноос Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч өгөөд иргэдийн төлөөлөгчдийн хурлын дид даргаар ажиллаж байна. 2017 оноос ардчилсан намын сөнгөн хайрхан дүүргийн үндэсний бодлогын хорооны гишүүн, 2018 оноос ардчилсан намын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн, ардчилсан хувьсгалын 20 жилийн ой медаль, ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны лиш одон, хууль зүйн яамны тэргүүний ажилтан, хөдөлмөрийн хүндэт медаль, эхийн алдар 2-р зэргийн одон, алтан одс одонгоор тус тус шагналжээ.